말했다 강코가 굴달 어떨 한나기 엉그루달 언더 말인다 지온도 말했노에 남이 도우맨 M스포츠인 조개스 저건 바구다 스포츠 카페 보통기만 인후 인도가 비트베나 나트민 도가르 나좀 쩔었는 도가르 За сайн байцгаана үзэгчдээ M Sports-ын зүгээс зохион байгуулагдаг Sports Cafe болонгийн шинэ дугаар хэлж байна. За энэ удаагийнхаа дугаараар утгахгүй наадам болох жоотой холбоотойгоор наадмын дугаараар бид нэр хэрэлдэд байрладаг Монголжин Tour гэдэг газар ирсэн байна. За энэ удаагийн дугаараар хоёр дахь удаага оролцож байгаа Reaction Production-ы жүжигчин Тодоо болон Цасанаар хүрэлцээ ирсэн байна. За сайн байцгаана уу та бүхэн. Сайхан наацгах гэж байна уу? Одоо бид бүхэн та бүхэндээ Мэрунч сур харамж бүх барилдж шагаа наадж бүгцэг нисэлж бүгдүүл нэ үзүүлэх юм уу яах хэлээ а өнөөдрийн дугаараар болохоор бид нар нэг тодорхой хэмжээний нэг тэмцээн зохиогч байгаа. Тэгээд хэлээгүй шүү дээ. Спортын зүгээс болохоор сая төгрөг гаргаад за тэгээд манай reaction production-аас сая төгрөг гарах байгаа. Тэгж яриаг үлдээх юм даа. Зүгээр нэвтрүүлэгт ороод жаахан жаргалтай байлгая. Морь унууд хийгээг юм уу? Зүгээр тэрэлцэг очих морь унууд хийгээг юм уу? За тэгээд яах гэж байгаа юм? Одоо ингээд тэмцээн зохион байгуулад хідүүлээ ингээд морьтой уралдаад. За тэгээд энд ирээд нум сум харвж үзээд оноогоороо хожсон нь 2 сая төгрөгийг аваад. Тэгтээ гол нь тэрийг бид нар өөрсдөө авахгүй. А 2 сая төгрөгийг болохоор хөгжүүлийн асрамжийн газар дараагийн дугаар болгоод тэр хүмүүс таньдвлах байгаа шүү. Батсүмбрийн амралт. Аа. Юу 2 салга төлчих болох юм бэ? Тэгээ бид нар төрүүлвэл асуудалгүй шүү, тэ? Асуудалгүй. Тийм ээ, тийм ээ. Бид нар төрүүлэхийг зорино. А бид нар төрүүлвэл ер нь л за бас төрүүлчихвэлгүй тэ бас. Сайн хоёр жоохон хүн. Барь тайм дээр байх байх байгаа ч тийм. Яа! Хоёр готгон сөхөндөө нэг уралдаа дээр л гарчих байлгүй дээ. Тэрлж чи өссөн шүү дээ өгшөө. Нутгийн би сайн хүмээ гэж юм уу дээ? Тэр сонсож чинь. Хангам баав. Reaction production. Хангам баав. Зөвшөөрч дээ. За reaction production-ы хувьд зөвшөөрөхөд их хүнд асуудал байна. Жохоо ярилцаадах. Надад яах вэ? Сайн төр байна. Тэгэхээр надад тав падад 500 баг. Надад сонд тасны үлгэрлэх 350 мянга гордог. 850 баг. Нөгөө сэлэнгийн орлого хэд орж ирлээ? 200 мянга. Татард болох юм билээ. За болно. За бүтээр зөвшөөрөв. Яг одоо хитүүлээ. Одоо яах вэ? Спорт юм гэсэн юм аа. Тэгээ бүгэндөө энэ морь бэлтсэн байгаа. Морио унаад шууд газар руу гаяв. Цагаан морьтой ханхуу улмаар байна л да. Тэгэхээр цагаан морь ооны. Чи яасан ядаргаатай юм бэ? Хүн юм ярьж байгаа чинь. Би энэ ингээд бас энэ залуучуудаа мэдээл өгч дээ штэ. Бор нор унна гэж дээ штэ би. Хөөе. Галтай хангад оны галасаа. Алиас салхиг өгөөд байх уу? Амрын хөсөйг олцоосаа. Бэрэрэсэ хамдма. Амрын хөрийг чөрөөсаа. Гээгөөдэй. Хангалттайд морь мэдээ. Чу! Ойр отгон сохныг төрүүлчихвэл гэдэг. Тэгээ боорлын боён байна. Боён тумаагийн хишиг байна. Урлагийн боён байна. Үнэс цааш. Адуу үгүй. Бүтэнгэрийн хүчтэй. Мөрөөдөл хүслийн жухатай. Харин дэд алдрын дитэмтэй сарн заяа сайн нэрүүлтэй дэлхийг морин турагаар томгцсон дээдийн дэд Чингисийн Монгол инхүү үндэсний их баяр наадам гэж хэлдэг юм боллоо. Би ерөөсэй хотын хүүхэд. Тэгээ морь маллаас ер нь бол хол. Гэтэл Монгол ахыг бол сайн мэднэ тэ. Тэгээд ундаг гэж бол хэлэхгүй. Тэгээд морь ундаг гэж чинь ундаг унна гэдэг чинь бол өөр морьд бол сайхан дуртай. Үндсэн нэг Монгол ирэх юм байна. Сайхан дуун дэл дээр тарцаг шиг гоё тах хөхөс гоё. Тэгээд дээр юм бас нөгөө энэний өмнөх дугаар дээр би бас хэлжсэн тэ. Ер нь гоё юм дахих дуртай. Мотоциклын дуртай. Экстрим дуртай. Одоо энэ минийг чинь кроссоор дахих нь штэ. Одоо мөртөө юм мөртөө дэх гэх юм шиг. Төө юу? Яа, миний морь ийм л. Ийм л морь. Тэ. Ерөөсөө энэ нарт тэр. Ерөөсөө ингэ л олилзоо л хэд. Одоо энэ нарт чүү гэж хэлэхгүй. Зүгээр ингэ л явна надаар чи.
Тэр гамаа өгөхгүй. Наклада татаа зогсохгүй. Бүр ингээд план зэрэг орцсон мэд зогсохгүй. За тэгээд M Sport-ийн дуу маш их баярлаа. Тэгээд ойрын хэдэн жил яг мөрөөс мөр унаагүй. Үнэхээр гоё. Яг нөгөө кино уран бүтээл гэж яваад тэгээд киногоо гаргаж хөдөөгүүд хөдөө орон нутгууд дээр яваад ер нь бол жоохон ядарсан. Тэгээд гоё. Анчлах ачаалык тавилаад гоё байна. Тэгээд M Sport-ийн дуу маш их баярлаа. Андамын юу байв? Энд хоёулаа нэг ус балагч хаа цааш хөдлнө үтэй. Энд таргуутай ирсэн юм биш үсттэй. Юу гэнэ? Болгийн ус булингартай байна. Хөрс чулуун хагдарсан байна. Моддын орой нэг л найгаад энэ нэг л бишээ. Хавханд орсон юм шиг бушуухан морд. Орд мар унаагүй. Сайхан байна. Хүлээ. Тэгэд манай M Sport-ийнхэн тоогоо нийлээд ерөнхийдөө нэг юм 10 гаран морд яг хөлгөлцөн бид нэр тэрэлж байгаа нутгаар гоё сайхан аялж байна. Тэгээд одоо яг хааш явахыг манай ханах хүлээ. Гүн энэ чинь манай морины юу чи чинь. Одоо манай хааш явахыг нь монголчин туурийнхан маань замчлаад бидэнд бас тэрэлжийн хамгийн гоё гэсэн газруудыг үзүүлэхэд бэлэн болоод ингээд бид явсан ихлэ буудалч байна. Тэгээд миний морь бас яг баатарын морь биш байна. Хоньны морь өгцөн байна. Монголчин туурих. Тэгээд тодод баатарын морь надад хоньны морь өгцөн чинь хонь нэлийн чирэгдлээ. Тэгээ одоо би морио солиод тэгээ араас нь бацдсан билүү? Бач. Яа бандын бач. Чиний микрофон хаач байгаадаас. Миний микрофон хаач. Энд. Чиний микрофон. Манай тодогийн микрофон хийн шүү манайхаа энэ илүү үсмэс биш шүү. Эндээ нэг илүү ургацтай ургацх нь үстэй. Тий. Өш амда баатарын морь шээж байна. Чам руу савраад ах шиг бахийн. Энд чинь сайний ёр. Бач. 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 Ус урсж гин удаа. Байж! Гүйч. Морьч шээгээд ах. Би багасаа морь ундаг гэсэн. Сайн ч юм ерөөс багасаа шүү дээ. Энд чинь яг нутг дээр байна. Би яг нутг дээр байна. Одоо яг нөгөөт хийлээч гэнэ. Би чинь хөдөө өссөн. Хөдөө маань тэрлж. Тэгээд яг тухайд бол яг намайг жоохон байхад бол 92-3 онд чинь энд чинь хөдөө өссөн шүү дээ. Амралт мамралтч байгаагүй. Яг л энэ чи айгүй гоё өссөн. Тэгээд би 3 ууш байж. 3 ууш. 3 ууш мал дээр өссөн. Манай найзууд харин морьтой. Би болохоор хонь ямаа өхөр дээр өссөн. Тэгээд найзуудынхаа морийг хаяа гууж ундаг гэсэн. Гэтэл би бол багасаа морь унж өссөн. Харин одоо яг нэг залуучуудынга бодвол би нөгөө морь зүсэлж чаддггүй. Одоо чинь цагаан морийг манай монголчууд бор морь хүрэн морь саарл морь гэж хэлдэг шүү дээ. Ер нь бол сурчхад илүүтэй юм байна. Энийг бол сурчхад илүүтэхгүй баг. Тэгээд бас Монгол монголчин тоорынхонтойгоо гоё ярилцж байгаад бас та бүхэндээ бүх нэг унж яваа морьныхоо зүсийг гоё та бүхэнд бас хэлж энэ нэвтрүүлгээр дамжуулж бас гоё зүсэлж үзүүлнэ тийм. Энэ чинь бас тань мэдхүүтэй байх шүү дээ. Тийм тань мэдхүүт. За цааш хөдлөх үү? За. Зааж тараа. Миний бий ярилцаж тохирсон зүйлгөө гэдгийг мөн хөх тэнгэр гэрчлэн. Тэгээд чиний асуудлыг Эмийнхэн биш, Рексийнхэн шийддэг босоо. Чү. Дорво насэтэ. What? This war is in this. What? What? 1016 years ago. Yes. Beneath the sea rooms, it gets smaller. This is rain!
Rain attacking. Rain attacking. Rain, rain attacking. Rain attacking. Rain, rain attacking. Stop praying. Oh my God. Now me, my love. Start again. Sparta, where is Sparta? Two. Stop, my friend. Hey, guys. Hey, guys. Mini email on Shichuan. Yes, my email on Shichuan. Atu te, arig te, nerag te, emini, aidu te, hngnu tag mine, hinti hangai saini. Өндөр сайхан нуруунууд, хойд зүгийн чимэг болсон ан хөвчийн уулнууд, миний шарга нөмний өргөн их говьуд өмнө зүгийн манлай болсон элсэн манхан далайнууд. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан ороо. Бууж мордоход нутаг шиг сайхан, буурал түүхийн элгэн дээр бидэх алхаж байна. Эжил сүрэгтэйгээ нийлсэн энэ олон газар гадууны дэлэн дээр бид дарцаг шиг явсан юм. Тарих зүрх нэмэн уул зур дээрээс танд реакшны уран бүтээл хүрдэг. Яй, ямар авир юм ирж байна. Цэлийн цэцэг шиг өрүүлнэ. Цэлхэн дууны уян сонсогдно. Сахалтын газраас санагдаад байна. Салгалт бай. Так. Сайхан Монгол бүсгэд би хайртай. Сайхан Монгол бүсгэд хажуу дээрээ зогслоо гэж. За. Ойрын үед ерөөсөө морь унааг багтээ сүлийн. Би сүлийн бараг 5 жил морины. Тийм 5 жил морины дараа. 2 жил унааг. За. 5 жил 2 жилийн дараах сэтгэл ямар байна даа? Сэтгэхгүй л аа шүү дээ. Өө шисто гоё юм. Тэгээд ойрд морь унааг уу бүр ингээд яг жир хүний Монгол хүн чинь бас нөгөө нэг хямралэг энэ сайхан амтан те морин дээрэ гарахлаэр бас омогчдөг огчдөг яг тэрийгэл сайхан мэдэрлээ гоё давхмаар санагдлаа давхлаа тэгээд бас нөгөө нэг залуучууд манаас нөгөө одоо морь унч чаддаг болохоор нөгөө манай хүмүүс бас нөгөө морь зөр юу ядгүй штэ унуулдгүй штэ тэг нөгөө их номхон морь унуулдаг тэгсэн чи харин би тэрийг өө таяр цайрын гайгүй унчдаг юм биш те маа энийг уу гээд тэг би тэр чин Спорта гэж таарлаач зүгээр. Чи сая хараа үзтээ наа уу. Яг нөө хөвтөө хур бороноор гэж өнөөдөр бүр яг шиврээ бороо бүр. Маш сайхан шиверсэн өдрөө. Тэглээ яг хөвтөө хур бороноор гэж ер нь тодоп дээр ер нь энэ зүүн маш их хур дагуулж байгаа шүү дээ. Тэглээ шүү дээ. Энэ зогсч тий. Хөөх. Жижиг гэх. Хөөх нөгөө. Тэгээд ямар ч юмсан ийм гоё нэвтрүүлэгт өрсөнд баярлалаа. Тэгээд эм спортынхаа хамт олондоо баярлалаа. Тэгээд одоо ингээд Монголчин төврийнхэнтэйгээ нийлээд ингээд морин аялал хийж байна. Тэгээд энэ маань мориноос их хол хүн юм байна. Тэгээд морь ингээд л өг юм байна. Тэгээд энэ сайхан амтныг морь гэдэг юм байна. Эрийг нь азраг, эмийг нь гүү гэдэг юм байна. Яагаад энэ гоё байгальд нэг сайхан шүлэг яруу найр хийж болохгүй гэж. Яа. За, явсаа. 2-2-ын 4 гэдэг тийг. Хорвоо дэлхий, буучм гэдэг тийг. Энд хоёр хүү, хоёр охин байгаа гэдэгт итгэ. Хоёр морь дагуулад явж байгаа гэдэгт итгэ. Тийм шүү дээ. Сонирм байгаа зү. Сайн шүү дээ. Хоёрын хооронд юм ярьж болохгүй гэдэгт итгэ. Би үр гайхдаг ш. Яагаад чи юм урд нь цохоод ий. За тэгэд энд манай бас M Sport-ийн хамт олон яг баг бүрэлдэхүүнээр ирсэн байгаа. M Sport-ийн баг бүрэлдэхүүн энд хүр. Яагаад итгэ. M Sport-ийн энд байгаа гэдэгт итгэ. Энд нь бас реакшн холилдож байгаа гэдэгт итгэ. Тарих зүрхнийх нь уул зур дээрээс танд тэдний бүтээл нь төрдөг гэдэгт итгэ. Таашгүй. Энд буудли дөрүүлээ. Буудлаа. Манайд наадмын холбоотой гой дурсамжаас хуваах гэж. А наадмын талаар хэм бол миний наадмын дурсамжууд чинь ээж аав гэр бүлтэйгээ төв цэнгэлдэх орж нөгөө яг хуушурал иддэг. Тэгээ яг нөө тойрол тийм тойрол над плед болдгоо. Тэгээ би орж бүх үзэж байгаагүй. А моринд нэг удаа хатмаа аваага дагаж явж исэн. А тэгэд тэгэд яг сони ингээд
огшиж уйлдаг юм байлээ. Тэгээд юм тэнд очиж үзсэн хүмүүс бол яг учрыг нь бол мэдэх бах. А тэгээд оддын бэсрэг наадамдаас орж баригдаж үзсэн. Тийм л төвхтэй. Миний наадмын төвх бол тийм. Тод ахын үед. Би боддөг юм л та. Юу гэж? Наадам минь хэлээч. Ижитийн өрүүлсэн наадам хамгийн сайхан. Тийм ээ. Наадам баяр наадам гэхэр л яалцгүй нэг тийм дотроос нэг ингээд ээдг нэг юм гэгэлцээд цаанаасаа л ингээд нэг Монгол хүн болж төрснээ нэг юм цаанаасаа нэг юм омогшил гэж байдаг юм шиг байна. Тэгээд миний хувьд бол ер нь бол сүүлийн яг хэдэн жил ерөөсөө яг нөгөө сум орн нутгийн нөгөө айн наадам наадам одоо нөгөө оролцох та тэнгуүтэ нөгөө оройны гоё юм наадмын залуучуудын шоу мөв хөтлөх гэх сүүлийн хэдэн жил бол дандаа тиймэрхүү байдалтай өнгөрөөсөн. Тэгээд хамгийн одоо гоё наадам бол ерөөсөө л ер нь хүүхэд байх үе л наадам. Том болоод бол тэгэл том болоо. Чи том болсон шүү дээ. Одоо чи төчөрж чи. Одоо ингээд жишээлбэл ингээд наадам хөтлөө нөгөө баярлахаасаа илүү ингээд нөгөө ажиллаа хийж явж байгаа. Хөтлөн, дуулна. Би хамгийн сүүлд хүртэл сугаа сурын 10-аа хөтлсөн шүү дээ. Үндэсний баяр наадмаар шууд дамжуултан дээр синийтлвэжтэй хамтраад. Ерөөсөө л хамгийн гой дурсамжтай л яг хүүхдийн. Тэ тэр стадион тойрол яг модны сүүдэр дээр гоё юм зулж дивсэж байгаа л хуушуур айдвал тэр л хамгийн гой жаргал. Митүгийн үед. Миний үед тоо сонгохгүй юм. Нөгөөдх. Ямар вэ? Яагаад? Ямар? Наами. Тэ татаагүй юу? Наами яг нэг барилдаагүй. Өгтэй тэр нөгөө бит хоёр сая нөгөө киного гаргаа явжгаад 6 сарын 1-нд бит хоёр хөвсгөл аймагт юу яасан? Хүүхдийн баяр яг таарсан. Тэгээд одоо яг үнэндээ манай залуучуудаас айгүй гоё соёлтой болчих гэж би харсан шүү дээ. Яг тэгээд надад яа. Тодой тэр ингээд ярилцаал. Яг нөө Хөвсгөл аймгийн Мөрөн хотод ингээд битэр ингээд явж хахад хөөх залуучууд ямар гоё баярлж байна аа, ямар гоё соёлтой байна аа, хог хаяхгүй те стресстгүй тэр хүүхдүүд хүүхд инээлсэн газар бол хамгийн гоё байгаад байгаа хөө. Тэгэл ээж аав нар нь хүүхдүүдээ ингээд гоё чихэр жимсээ авч өгөөл те. Тэгэл тэрүүгээр дугуугаа унаал ингээд бөөнд ингээд танихгүйсэн ч хамаагүй гоё мэдлцгээ гэж заяа. Сайн байна уу? Оо манай татад цаар явж штэ амжилт төсөй гэл. Оо заа гэл. Тэгэл тэр ганцхан битэртэйч биш ингээл хоорондоо мэдээл сайн уу хинэ оо сайн уу ууш зурга агуулцгаая бөөндөө зогсъё гэл ингээл бөөндөө зурга юм уу үе үнэхээр би болцсон юм лээ амар гоё юм эрэг уур амьсгал бүрдсэн мэсэн хөө та нар бөө аа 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 унлаачлаа би баяа баяа ууш матаслаа шууд нэвтрүүлэг явж гин орон дайр хүн үзчих байж тэр хүнийг хар ав дуграад ирсэн хүнийг аа яалт нэг бас хасчихгүй хасхгүй л дээ энэ хүмүүс чи ингэж андуурдаг аахгүй хасхгүй гаргаж үзүүлээ та бүхэнд яг нэвтрүүлгийн ард ийм юм болж идэг ингээд нэвтрүүлэг хийх гэж зовж байхад мөнгө өгсөн нэрид дээр ингэж атмандж орж ирдэг продюсерүүдийг хал энийг яг оруулаа алтун халтай гэдэг нэвтүүлэх гэж хамтруул өннөн ч болхон Сандуулах гэж Монгол эрс чингсийн бадрууц Мөртөөгө нартайга мүнх тингэртэйгэн хормоо Энх хасыг туулсан бидээ За, эрхэм үндэд ной тадагтай нараа. За, реакшныхан төрөө яг нэвтрүүлгийг хэлэхэд амлсан. Яа тийг яг та бүхэндээ морины зүсийг бит хоёр бол ер нь бол морины зүс бол ялангуяа би бол мэдхгүй. Манай тодоо бол нэг бас нэг ганц хоёр морины зүс л мэдээд байна. Одоо яг хөө миний мэдж байгаагаар за энэ алаг морь байгаа. За ингээд бор морь гэн. Тэнгүүд бор гингүүд яг зүгээр ингээд хүн харахад бол ингээд зөндөө бор морь байгаа хөх. Тэгвэл энэ чинь дотор нэг 9 зүйлийн одоо англилаар ингээд зүсэлдэг. Ялгадаг. Энийг бол сайн үнэхээр мэдхгүй. За одоо ингээд энд ингээд 60 гаруй адуу байгаа. Тэгээд 60 гараа адуу дотроос бид бүхэн та бүхэндээ бас энэ монголжийн төврийнхаа жаргал дүүгтэйгээ хамтраад та бүхэндээ мориныхоо зүсийг зүсэж үзүүлье. Тэгээд манай жаргал дүү байна. За сайхан наадж гинөө. Сайхан наадж гинөө. Сайхан наадж гинөө. За тэгээд хоёр ихтэй туслаад гоё ингэдэг мордийн зүсийг одоо бас манай монголын ихэнх залуучууд бидний үеийн залуучууд маань морь гэж бол мэднэ л дээ. Гэхдээ морины зүсийг бол ерөнхийдөө бид нар бүгдээрээ ялгадаг байгаа. Тэгээд одоо чинь цагаан морийг бор морь гэдэг дээ шүү дээ, тий? Тэгээд одоо нутаг нутгийнхан өөр хэлдэг юм шиг үү. Тэгээд миний дэ бас бид бүхэнд үзэгчтэй бас морийг гоё зүсэж
бид нар тусгай тайлбарлаж өгөөч гэж хүсэж гэж байгаа юм л да. За ийшээ ингээд алан мөр. Аха. За тэр хоол бүүд мөр үзэн. Ямар мөр? Бүүдэн. Бүүдэн. Та. Хамт очоо. За тэгээ ингээд хамт очоо явчихдаг уу. За айлыг за энэ алан мөр үү? Энэ алан мөр. За энэ алан мөр. А энэ бүүдэн. А энэ цоохор мөрийг үү? Та. Бүүдэн. За энэ цоохор мөрийг бүүдэн мөр гэдэг юм биш үү үлдсгчтэй. Бүүдэн гэсэн тий. Та. За. За энэ хаан сарта хэр мөр байцаа. Сарта хэр яагаад сарта гэж байгаа? Духан дээр тэмнэ жижигэн цагаантай байна шээ. А энэ үү? Та. За энэ ийм мөрийг сарта хэр мөр гэдэг юм биш үү? Үзэгчтэй сарта хэр мөр. Тэгэхээр ерөнхийдөө яг ийм одоо бол миний харж байгаагаар бол одоо ингээд хар бор өнгийн мөр үү шүү дээ тий. Тэгэхэд хэр гэж хэлж шүү дээ тий. Сарта хэр мөр. За одоо ийм шаргал адууг юу гэх үү? Энийг үү? А. Энийг цавдэр гэнэ. А. Ийм шаргал адууг бол цавдэр. Тий. Цавдэр мөр. За одоо энэ нөгөө нэг наранхуугийн шарга гэдэг шиг одоо шарга гэж одоо ямар адууг хэлээд байна? Одоо танад шарга гэсэн зүсмийн адуу нь одоо намаа гарахад амар олон шар адуунууд байгаад байгаа. Тэгээ энэ дотор шарга гэдэг нэртэй зүсмийн адуу байгаа юу? Тэгээ манай дотор шарга адуу байхгүй. Соёлын энэ дотор чинь зөндөө шарга шүү. А хонгор юм уу? Тий. А саяныхыг хонгор зүсмийн мөр. Одоо энэ хар мөр биш. Энэ хар мөр. Хар уу? Хар. Хар мөр, саарл мөр. Тий, энийг саарл гэнэ. Аха. Одоо энэ улаан мөрнүүдийг юу хөө? Улаан. Энийг улаан хэр гэнэ? А? Улаан хэр. Улаан хэр. Тий. За улаан хэр. За өөр зүсэн байна уу? Энд халзан мөр үүснэ. Энэ халзан. Үгүй энэ. Энэ үү? Энэ цаатлын зогс. А энэ үү? Тэ. За энэ халзан мөр. За энэ одоо юу гэдэг мөр вэ энэ? Энэ сарта зэрд. А энэ духан дээр ийм тэмдэгтэй байхыг сарта. Тэгээ зэр дээ. Тэ. Яагаад зэрд болчих вэ? Үгүй нөө зүсээр нь жараасан бол. А. Зэрд гэдэг зүс үү энэ? Тэ. Шаргал биш тэ гоё. Ааха. За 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 за. Ер нь тэгэд хичнээн зүсмийн мөр байдаг юм би. Ер нь нийтэр чиний мэдж байгаагаар ер нь тэг хилээд бол барахдахгүй шүү дээ. Тийм үү? За. Зүслээл хилээд. Ер нь мөр болгоо өөрөө зүстэй. Нутаг болгохын эсвэл яг ингээд яг өөрсдийнхөө адууг өөрсдийнхөө хүснэрээ зүсэлдэг юм уу? Одоо жишээ нь нутаг болгонд одоо ингээд ийм духан дээр одоо ийм тэмдэгтэй адууг сарта зэрд гэж хэлдэг юм уу? Ер нь бол нутаг болгонд л тэгэж хэл. Сарта зэрд гэж хэлдэг үү? Сарта зэрд. Тэгвэл ерөөсөө энэ морины зүслэгээ ерөөсөө дуусахгүй юм ба шүү дээ тийм дуусахгүй юм тийм тоомгүй тийм айл болгон өөрийнхөө одоо хатандаа байгаа зүчэндээ байгаа адуу малаа өөрсдөөрөө нэрлэнэ тэнгүүтээ одоо бүс бүсээрээ тийм баруун зүүн говийн аймаг гэдэг одоо нутаг нутгаараа бас ингэж цагаан мориг бас саарл мори гэж хэлдэг заримдаа шаацгаа гэдэг тийм бас үгүй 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 шаацгаа гэж хэлдэг бас алан мориг шаацгаа гэхгүй алгайг нь шаацгаа гэж хэлнэ тэр нэгэ нэг олон төрлөөр хэлдэг ингээ задраа явчихдаг юм аа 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 бид хэд өнгө сая монголчин төрийнхаа морин аяллыг хийчихэд ирлээ. За яг одоо болохоор дараагийн тэмцээн буюу бас морин аялал дээр сая тэмцээн хийж бас чадаагүй байгаа тэн дээр тайлбарсан тийм. А мориноос шалтгаалаад зарим морин одоо ингээм номхон гэдэг ч юм уу тэмцээнээс шалтгаалаад за энэ бол угсаа бүтггүй юм байна гэдгийг ойлгосон. За одоо бол яг жинхэнэ тулаан эхэлж байна. За тэрийг манай бэкгч маань тайлбарлаж өгөх байгаа. За морин аялал тэгээд бөмбөлөгтэй одоо яг ингэж өрсөлддөг бөмбөлөгтэй юг тулаан аа тэгээд ном сум харваа гэхдээ яг байтарва яг үндэсний сур харваа өрийнхаа сур харваа бол биш аа тэрнээс гадна одоо утгагүй пентболтой болж байгаа газар юм лээ одоо яг бидний хувьд болохоор M Sports болон Reaction Production-аа хуваагдчихад аа бөмбөлгөөр тулалдах болно өвддгүү гэсэн тэг хөвчлөлтэй гэсэн хамтдаа харцгаая те тэгээд за энд бас манай хит маань бас яваа. Хилцэн байна. Одоо манай тэр одоо M Sports-ийн хүн байна. Энд reaction хийцэл өвчөн. Цасаа орцсон байж гин. За бэлтгэлээ сайн хийж байна уу? Бэлтгэл гоё юм. Сайн зүгээр хүн ирж байна. Хой. Яач? Гэхдээ гоё юм аа. Алууч хуучаад авчих. Гэж байгаа нь CTS crew нэг фолдер нэг. А бөмбөлөгтэй тулалдахад Нами бит 2 маань M Sports-ын зүгээс айгу хүч муутай байгаа учраас M Sports-аас 3 залуугийн хүчийг нэмэхээр болсон. Тэгээд тойрог татаад тодоодсан хоёрыг тойрогоос хэрвээ гаргаж чадвал энэ тэмцээнд оноо авах гэсэн. Оноо авах. Тэгээд танаахны мөнгө өгөх. Тий, мөнгө өгөх юм нэмэгдэн гэсэн. А тийм үү. Тэгвэл тав тавч байсан болно шүү дээ. Яа. Болохгүй шүү. Хамаагүй тэгж болохгүй шүү. Тэг чи амьсгаад чинь тий. Болохгүй амьсгаад чинь. Хил унжаад нохоо олчихно. Нохош болчих. Хилээд татаад юу болох вэ? За тэгээд ямар ч хэсэн морь унлаа тий. Давхлаа.
энэ хоёр маань бол угаасаа чирэгдэх юм байна. Тэгээд ямар хоёр хүнтэй өрсөлдөж байгаа гэдгийг бодохгүй бооцоо тавьсан нэг нь л үнэхээр гайхаад байна. Тэгээд бид тэр ч ихлээд айлаах, нэвтрүүлэг эхлэхэд амар айлс. Тэ хамаг баригаадынхаа орлогыг түүж бодоод тлээ. За тэр аймагаас 800 ирсэн, тэндээс 200-аа өрөө аваад 300 гэд ямар ч сая гарын төгрөгтэй. Сая боссоо. Боссоо. За реакшн. Тэгээд ямар ч юм сайн үлсэн энэ дараагийн нэвтрүүлэг дугаард болох гэж болохоор зөвшөөрсөн. Тэгээд морь унсан ч бүр багтчихин шүү. Тэгээд дараа нь дахиад ийм юм үзье гэхин тэгээд бид таарь чадах юм уу гэсэн чинь ийм спортынхон залуучуудыг бид нэг ихэд дуудаад аваад ирсэн. Аваад ир гэлээ. Харлаа. Чуух юм аа. Татаа цайрыг нэг л солол гэж бодоодах шиг. Энд чинь бид хоёр чинь төмөртөө найзууд шүү дээ. Бид хоёр чинь мах вирдөөс нөлөөлөхгүй шүү дээ. Ээ бурхан минь, ЭМ спортынхон нэрээ авч л гараараа да удахгүй өрөнд орж ин штэ миллион. Наандж байгуулгын нэр. Цаанд улс орны нэр чинь гарна шүү. За үзье. За нэвтрүүлгээ хийлээ. За эхлэе. Өнөө уцалгүй бөмбөгтэй мөргөлцгөө. Үнэ хэцгээ. Эсчүүд бол гүүж очоод шууд ингэ нэг түлхээл үзэн дэрхтээ доороос ингүүл ята юм гэхдээ яг хоёр чацтай юм байна шүү бас. Хатаах юм бол жижиг шүүгээд. Хатаахч бас. Жижигхийн ашгийг гаргах хэрэгтэй. Хүчийг нь алдвал одоо наа ирч дөрөв үнтэй тулдаад ирэхээр угаасаа ядран зэр. Ядраад хэлэх юм уу? Мэдгүй хин эхлэх юм мэдгүй. Ялахгүй ч гэсэн амраахгүй. Эхлээд цуцаа чи эхэл. Тэгээ хамгийн сүүлд нь би яваа. Би эхлэх юм. За тэг тэг. Жог ноцтолтой. Ноцтолтой ядраах гэж үгүй те. Барахгүй бол одоо яах. Амар ярьж байна эдэр. Эдэр яриад яхад жаарал та. Чи яра метр 60 таа заяо. Метр 60 таа. Тэгээд дэрэс нь биеийн килограмм нь 58-аас 70 кг зүрхэргүй шүү талын оронд. Аа тэгэхэд чи хоёулаа 90 кг жинтэй. Тий. Тэгээд чи төмөрөө өргөдөг. Төмөрөө өргөдөг. Аа би гүлти спортоор хичээлдэг. Хөлөндөө юмтай. Хөлөндөө юмтай. Би тойроо зүгт чи. Гүрцэхгүй. Би бол зөвхөн хунд амстай. Чи зүгт чи. Чамааг мөргөд өөрөө өөрсдөө унна. Тэгэхээр ингээ. Дөрвийн эсрэг нэгэрэг бүгднтэй нь үзнэ гэдэг бол бас хэцүү бодлоо. Яг хил унжаад нохош байлаа шүү. Тэгнь. Тэгэхээр чи яаж яах нөгөө энэ дотор агаарч бол муутай амьсгаад байдлаа. За. Түгэлэнгий. За эхлээ чи орчихсан. Нэг нэгэрээ. Яг ингээд бидний хүмүүс нээслээ өчө. Тэгвэл яг нөгөөгөө унчхлаар бас нөгөө төс сэтгэл зүй багасч штэй. Тэмтэл хойлоо сэтгэл зүгээр хойлоо дарамтлал юу ягаалээ. Барах оо жижигнүүдэл гэдэг. Тэгвэл дөрөв үн чи юу штэй. Дөрөв юу тоглоом биш шүү. Тоглоом биш штэй гэшүү. За. Энэ тоглоом биш шүү. Чадна зү. Наандаж реакшны нэр цаандаж Монголын урлаг. Юу хинийхэн нэр юм бэ? Монгол улсын урлаг. Урлагийн нэр үү? Бас нэг Монгол улсын соёлын нэрүний ажилттай байна да. Ийм бөмбөр юм дэр үү? Үүнийг хийцгээ. За үүнийг хийцгээ. За энэ гарч байгаа спорт техник. Ямар ч нэг од харуулчих байл хөө дээ. Толгойн доош харуулчих байл хөө дээ. Тий, од харуулна дээ. Энэ бөмбөгийн дотор ийг сайхан сонгондоо хий чи. Яцгаа. За үүнийг хийцгээ. За би. Гору. Хоёр. Нэг. Fighting. За бас. Хой чи хөр хөнгөтөн хой. Чи хой. Let's down чи. Цасаа чи үзээтэй наад чи үзээтэй. Чи зүгтаа. Цасаа хилээвч. Манай цасаа үзээтэй. Энийг нь тэрг үзээтэй. Чи хой. На. Чи халтэрдэг гуталтай биш хой. Амсгаад чи нөө. Чи сандраад хөл чин норж ийн хой. Даанч тийм баха сая амсгаад явцсан. Ямар ямд нь амсгаад цаардаа явах шүү. Би хүчийг үзэхгээ би зогсчихлоо. Ирж ийн. Үнсмэр айдж ийн. Дараахын авах юм уу? Би орох уу? Хүш. Дараахтаа би үзүүл үзнэ. Үнэхээр би бол үзээтэй. Хоёр ээж л явчихё. Чи юу? Тэрийг нь зүг юм уу хой? Тэгтээ тэр залуу үзээтэй байж магадгүй. Би ойрдаг үзээтэй болсаа. Анхаар. Үүнийг хийцгээ. Fight. 3 2 1 үн дуусах. Тодоо дуусах. Дуусгаач. Оо ингэж мөргөлдөхгүй. Дуусах, дуусах. Хүүе тодоо. Арай удаад шүү. Чи төмөрөөрөгдөв, төмөрөөрөгдөв. Сайн уу? Гэзүүд шоуга солигдтой болох гээд бага нөгөө манайх очоод байх хэцүү байхгүй юу шүү. Айдаг. Аста балай багсан. Бүгд
хүм. Үнэхээр би чинь үлэм байжээ, үлэм бай. Оо, хүм, одоо би хуруунд төцгөрчлээш, тэнийг юм. За дараагийнх нь үзье үзье. За аваадэр аваадэр. Хилдэ чуби хамэр наанд чи Монголын урлаг морлог байхгүй байхгүй гэсэн. Наанд чи Монголын фитнес олоо бол байхгүй байхгүй. Яана ой. За шаратага байгаал байгуулаад унлаа. Чи ёстой нэрээ. За. Билэн шүү тоолоро. 1 2 3 5. Чу. Чу. Алаа. Алаа шүү. Аа. Оо, тэнийг юм чи ийм ийм амархан юм дэр чи чи. Харин тийм ээ тийм. Йоо, чи ямар том юм бэ? Ячаах чи. Ман зүгээр ингэ гад шиг яц өөр өөр тактик авчихгүй. Тэрс яг зүгээр холоос ийг гүйсэн. Тактик маш том мэдгүй л асуултаа. А тийм. Сая энд нөгөө нэг яриа ландли өвшөө мөшөө утаа. Утаа амар том хоёла орсон шүү хоёла. Ээ. За намын хөнгө үзьхөө. Хөнгө үзье. Хөнгө жин юм бөх. Хөнгө жин юм. Хала дэшлүү тэр анда. Аа, тэгжээгээ дахыгаа өөй. Та чи дээрээс ор, эмхтэй хүн байна шээ, дээрээс ор. Наш, нам ээ, нашир. Дээр мэр гэж байгаа мүү? За, энэ дээр, энэ дээрээс гүүгээл. Намсаа гүү заа юм минь. Гүүгээл орохын зайлчих мэдөө. Тэгье. Чигээрээ гүүлчих. Гүүгээл орохын зайлчих. Нөө, суумогийн энэ шт. Би өөрөөсөө хямрг болчих. За. Аха. За. 3 2 1 Action. Гарлаа гарлаа гарлаа. За тэр нь хурцаа юмс. Хүрээ дэр. За алий суглах уу ахна. Суглаж өхөө. За. За би одоо шувтлаа шүү чамаг. Йоо. Шувтлаа хийцэн. Тэрий хадад унлаа ш. Хөтлөгч маань чам. Алий өмсгий. Ингээд дүр болчих юм уу? Тин штэ. Одоо ингээд сүүлийн хамгийн сүүлийн үн чинь. Яг файнал ахгүй одоо. Одоо яг файнал. Аа ин сайн аа цуцаахаа цогсоодсэн юм биш чам. Намайг цуцаан гээ нэ наами үзэгчтэй. Одоо цасааг. Хараа сая та нар хэлж байгааг сонссноо. Цуцаан гэдэг худлаа юм гээ нэ. Хүүе наами намайг цуцаах гээд байгаа мó? Үгүй. Өмс. Өмсөй. Өмс миний наа. Тэр хүүхдийг хаашаа аль зүг рүү явуулах юм гэж шүү. Бараа хошоо. Бараа хошоо. За өгшөө. Тэр үе. Тэр нөө идэ бутагын бэлдэрээ. За ингээд За бэлэн шүү. Анхаар. 3 2 1 Тулаа. Хай цасаа. Цасаа цасаа. Ой. Яагаад байгаа юм бэ нэмийнхэн хөөе? Хүүе. Намаа гэдэг хингич удаад байгаа. Чамаа нэг сулалж үжигчин гэж бодоод байна. Хүүе, би тэквондогийн хар бүстэй төмөр нүтр клубын тамирчин. Монголын сагсан бөмбөгийн дээд лигийн тамирчин. Юу яриад байгаа юм бэ? Ой. Сүүлд кино хийсэн. Гайхалтай юм тийм шүү. А? Гайхалтай. Чи зүгээр ба. За ингээд манай баг хоцлоо. Реакшн хоцлоо. Би ястай ойлготой байна. Чи ястай. Би ястай ойлготой байна. Ойлголцсон шүү. Гэтэ чи гэтэ хоёр хөтлөгчгээ дууд. За манай хоёр хөтлөгч. За баяр хүргье. За баярлаа. Баяр. Битэн амсгаад. Битэн амсгаад. А за. Амсгаад үгүй. Сайн зүгээр нэг тэмцээ оролтой болох шиг боллоо. Тэгээд ямар ч. За чи тэгж ярихгүй чи түрүү унсан шүү дээ. Тэ. Найзынхаа далбоондор ямар амар юм бэ? Сайн балай шиг артал гэдэг чинь өөр өөр. Хамгийн чухал шүү дээ. Юмд гэдэг чинь. Тэгээд сайн нэг тэмцээ мэмцээ юм болсон юм болоогүй шүү багы. Тий, болсонгүй ер нь хүний артал гэдэг чинь хамгийн чухал байдаг. Тэгээд эхнэр хөгтэй баярлалаа гэж. Энэ дээш нэг шүү. Төвний дөрөв сумын 300 багийн дөрүлж ахсан та. Эхнэр хөгтэй хайртай шүү гэж хэлээ да. Тэгээд
Яг бид бүхний ард асаалттай танк шиг. Асаалттай танк шиг байдаг. Хамгийн гол гэр бүлүүдэд л баярлаа гэж хэлээ. Тэгээ. Өнөөдрийн яалт бол ирсэн бидний яалт. Гэр бүлийн яалт. Олимпийн аврагуулсан юм шиг ярьж байна. За манах оног авсан уу? Авсан, авсан. Одоо тэр хэн байгаа шүү? Байтар байлцсан байна. А за угаасаа 1-0 боллоо шүү дээ ер нь тийм. Йой хөлдөө. Сур 10-ан дээр оноого авч чадах юм бол манах шууд тэр шууд хожлоо. Хожлоо авна. Одоо бол энэ бол одоо чинь бидний наадмаар бол бүх барилдлаа шүү дээ. Тийм. Тийм. Тэгээд хүчээ үзлээ. А тэгээд ер нь эм спортынхан жоохон юу ямаар байна? Залуучуудыгаа бас захиралд нь хандаж хэлмээр байна тийм. Фитнесэр хичээллүүл, залуучуудыгаа хөнгөн атлетикаар хичээллүүл тий. Тэгээл ингээл юу ч хийхгүй хөөрхөн амтдыг ингээл компьютерийн ард байлгаад тахлаар эдгэр нь айгүй нунж байна. Тэгэхгүй нэг реакшныхаа айгүй үзээтэй. Үзээтэй. Эмийнх нь үзээтэй. Эмийнх нь үзээтэй байна. Тэгэд энийгээд нэг өөрчлөөч гэж захиралд нь хандаж хэлдэг. Тэгээд хоёр огноо бит хоёрт өрсдүүлт гэж явдаг энэ ямар тактик бодлого вэ гэдэг бас продюсерс ч насуумаар байна л да. Өмнө сагс тоглоод дгөө хожигдсны хариуг авчаа гэсэн. Тэр дөр айгу муу хожигдсон шүү дээ, тэ. Тэнгүүт одоо дөрүүлээ нэг тал болчоод чинь муу хожигдсон шүү. Чамаас л хожигдсон юм дээ. Чамаас л үстэй. Юм сүхэн шүү. Түн хуучирд түн шүү. Хавцдаг байх шүү. Чи ч гэсэн дээдлэг бол дээдлэг л болоо. Чи төрөөсөө буруу дуурайт энэ шүү тодоо. Дөрүүлээ нэг баг болж лигийнхэн тожигдсан. Хараа тэр тэмцээний шалтгаан бол та гурав шүү, гурав сугам нь. За юу? Та гурав яалаа? Оо ухаа одоо намайг. Гүчи чи. Сайн юу гэж яриад Батнайд таар таар. Инст огтой юм бол. За ном сумаа үздэг. За ном сумаа үздэг. Ном сум байдгаар бол гэтээ битэр эрдэсээ харуулж үзээгүү. А хар багааса битэр чи нэг хулган зурм чавхтаж л явсан болохоос шин зурм тар кенгрүү пингүй л алж. Тийм байгаа. Тэгэхээр одоо бол яг ном сум дээр бол яг айж байна. Яг айж байна. Яг айж байна. Тэгээ энд чинь яг харавдаг хоёр хүн юм шиг байлээ шүү дээ. Сайн эмийнхнээс бас харавж байна. Одоо улсын начин харваачаа манах гаргана урда. Ээ тэгээд судлаа бол яг ийм бүгсэн дээр нь бүлний жинтэй гоцсон юм биш үү? Тийм тийм байна тийм. Угаасаа та хоёрыг зүгээр Хотлаа энэ юм уу нэг юм хүүхдийн бүгд гэхдээ морь оруулсан бол битээр бол морьчин Монголын хүмүүс шүү дээ. Морь хаасан уу? Гэхдээ морьноос бас шалтгаалсан шүү ялч. Би бол үзүүл үзгээр лээс даанч тэр морьнол яг ялч хоцроос таарын айгүй өндөр морь байсан шүү. Таа өст миний морь ууш энэ бичлэг ухраагаад үзээр миний морь чиний морьны талд байсан шүү. Хутлаа яриад. Үний ярьж байна. За за үнийг хэлцээд. За үнийг хэлцгээ дараагийн хэлцээнд очихгүй. За эхэн мөндөд наадамчдаа тулгуур төр байгуулагдсны хутлаа яриад. За ямар ч хэлсэн одоо яг сурын харваа эхлэхэд бэлэн болоод байна. Тэгээ бид бүхэн яг мэрэгжлийн яг үндсэн чи яасан ядаргаа юм бэ тодорхойлээ болооч тий. Тэгээд харваа бол яг 20 метрээс бид нар бол яг онохгүй. Тийм болохоор яг ойртуулад 10 метрээс 15 тий. Хэд вэ одоо? 15 м орчвол. 10 юм болов уу? Тэр орчмоос харах гэж байна. Тэгээд яг өнөөдрийн яг одоо яг энэ тэмц 15 уу? Энэ харвалтанд Reaction Production-ос тод гэрэл засчих бит хоёр харвна. M Sport-ос манай Нами мөн Мант хоёр маань харвахад бэлэн болсон байна. Хамгийн ихний ухраа бол Нами тод гэрэл хоёр харвнаа. Ингээд бүгдээрээ хэрхэн яаж ном сумтай харцаж байг хэрхэн онох вэ гэдгийг бүгдээрээ хамтдаа үзцгээе. Амжилт хүсье манай багт. Оо бас. Оо чамаг хард юм биш. Гадуур тавь. Самбраа онсон бол нэг оно. Нами маань оноо авч чадсангүй. Тэгээд энэ бол үнэндээ яг манай багш маш баяртай мэдээ. Бид хоёрын халаас нь медиа нарахад бидэн болоод байна. Аа, медиа гэдэг үү? Медиа нь бол ярьсан хөө. Мэдээч одоо миний нөгөө сумтай хэлж ирж байна. Тэгээд наан нэг зүгээр өөрийгөө зөвтгөхөд нөгөө энэ нумаа эвшээл гэж татаж бас дийлэхгүй байна. Нөгөө өргөцөн. Йоо, төмөр өргөцөн чинь ингээд буларцсан. Эннээс ийш ингээд нэг дийлэхгүй нэг жоохон эвгүй шүү. Тэгээд захирал намайг ойлгоорой. Сум алдах юм бол. Сая бөмбөгөн дээр бол зөте арай л тий. Арай. За, олоолын цаг арай. Зөвтгөлтөө. Зөвтгөлөө хийж байна. Манай хүн чинь санаатай бас. Түрүү нилэн томорж байгаад. Шороотой хутгалцсан. Тэгээд одоо яг сум руу орох чинь. Тэгээд мэдээж яг энэ манаас гоё хоёр дахь дугаар маань сайн үсэн айнд чиглэж
Батсан бүрдэх бас ингээд асрамжийн газар хөшчүүл рүү явах гэж байгаа болохоор манай продакшны зүгээс ч гэсэн маш их дэмжиж байгаа. Тэгээд энийгээ бас зөв зөвд хэрэгжүүлж нэвтрүүлэг маань ингэж хандаж байгаа гэдэгт бас ихэдлээ байгаа болохоор баяртай байгаа энэ нэвтрүүлэгтээ бол тэгээ бүгд тэ сайхан наадцгаагаараа л гэж хэлмээр байна да. Тэгэл дуусах гэдэг. Тэгэл дуусчдаг тий. Би ингээд хөтлөхээр өнөөдөр нэвтрүүлэг нүрээд бас биэр нэвтрүүлгээр дуусчихад байдаг талтай. Тодоо болохоор ер нь эхлүүлчих гээдтэй талтай. Яг дуусгах гэж чинь дахиад эхлүүлчих гээдтэй. Ийм л хоёр хүн байна да тэгээд. Цавчж байгаа байхгүй. Уу ёо за бас төхөж байна. Нэг тийгс хүчтэй харах шаардлагагүй гоос төгөө. Аа. Сайн ихний сум явгүй юу? Зүгээр л яатсан бэстэ. Миний хувьд бол эмэгтэй хүнээс нэг баг зэргийн юу шаардж байна хүч. Би ч энэ одоо джим фитнес хийдэг хүн биш шүү дээ. Сайхан хүн сахалтай. Тагч. За 3 дахь сум нь бас гадуур. За reaction production-ы зүгээс 4 оноонд авсан байна. За. За даагаар гарлаа. За 5 харвлаа. Нэг нь оноо 4 оноо авсан. Аа царайг нь хараарай. Хараад агараа. Юун дээр анхаарал дээр юм шиг байна. Яах хэстэй юм байна хөшөө. Урдсан бол 5 сумнаас бас нэг нь бол байна да. Нүгдэх нь бол яг модон дээр цогтлоо. Одоо нэг онцсон чи хоолойны өнг мөнг шал өрөв. Тэ ер нь бол яг харуухын хувьд бол харуучхал юм инд тэ. Чаддгүй юм чаддгүй л үү гэдэг. Тэгтээ л бас үнцээ олгоор юм. Тэгтээ байна штэ. Харуул харуучих юм байна. За минь өгшө. Наандаж. Сайн тат. Аа ирзэн дээр хар ирзэн дээр аваачлаа. Зурглаа чи яг хүзүүрэн авах. Хатан зөргийн цас чихэр байх гэж байна. За миний сайхан төвлөрөөд. Аай. За сүүлийн хоёрыг би нэг нь ядаж онно. Амлаа. Эхний 3 ер нь бол эхлэвчлэн тестлээ. Тэг ихний 3 ер нь болж байгаа тест маяг. Тест. Тестлэхээс өөр арга байхгүй. Ягаад гэвэл анх удаа л ингэж харуулж үзэж чинь тэгээд бас буруу барьж иж магадгүй бас нөгөө яг нөгөө соёлоо бас мэдхгүй байгаа болохоор нумаа буруу бариад сумаа буруу татаад тэ. Тэгээд хүн харахад мэрэгжлийн хүн харахад өстой ичмээр дамжигдаал гэдэг шиг л явж байна. Тэг нөгөө нум сумаа бас буруу хэлж иж магадгүй ч тэгээд бас бүгдэр ойлгороо. Гэхдээ бас ном сумаар харуулна гэдэг бас айгүй гоё юм байна шүү гэдэг л хэлээ да. Тэгээд тийм юм шүү. Хожигдсан ч яах вэ? Яадгийн. Мөн сая төгрөг юу юм хөсөн. За. Махмайгаа зулгааж олдог шүү дээ бас. За хөшөө. Яг дандаа юм унах юм. За одоо жоохон доошлуул. Гэхдээ би доошлуулаад байгаа. Энэ одоо сүлж байгаа. Тий. Хөөрдөг юм байна чи. Хөөрж очт юм байна. Гэтэ ямар ч нэг юм онж байгааз. Ийм л Айгуу гоё үргэлж үгээр шүү дээ. Заа мэн өгш. Манай бид хоёр ирээдүү. Айгуу дардан байгаа шүү өгш. Чу. Яй! Онсунгүй уучлаарай намайг тэгэд. Айгуу хэцүү юм байна. Гэтэ харвж имаар юм байна. Амар гоё мэдрэмж төрж ин яг ингээд өвшөлгөл явуулахад айгуу гоё мэдрэмж төрлөө. Дандаа нэг мод онлоо. Тэрэгэн байтар байгаар хичээлж байгаа хүмүүс эхлээд баг ихний жил шахуу эрдэнэ дт тийм лээ. Тэгэхээр ингээд яг зүв татаж бэлтгэл хийх юм тийм шүү. Тэгэхээр бид нар ч юм болго шууд бид ч өнөөдөр шууд татаж байгаа болохоор ердөө хэрнэл байны ойролцоо онжинол гэдэг чинь анх үтж байгаа. Үгүй сая баг тэр байныхаа тэр харыг онжинол гэдэг чих юм байгаа даа. Тодоо тэг 4 оноо авж ирсэн бүр сайн байсан. Тэр бол аз биш. Багийн хамт тэр бол аз биш. Услахж байгаа юу сте? За шүү гарч иш. Амар хол явсан. Үстгэд өрдөөсөө 5 минут.
зөөлөн. Тэгэл гарах чи би яагаад устгах ч байгаа гэж бодсон бохгүй юу? Манай эм спортс багийн тамирчин яг одоо яа онцгой шүү. Өөртөө анаа нь мэдэхгүй байх. Манай магагийн оо та цаа цаа шуу шар дээр хэрэггүй маги мага юу наадам дууса бие жилийн наадам үзэхгүй манай эм спортс багийн дэд оноо вау тэндээс татхаар нараа энэ өмнө нь амьдралдаа энд онжээс хүнж байхгүй мэн very wow за манай эм спортсын баг ингээд энэ удааг яллаа ингээд ийм хүн нэг боллоо. Ерөнхийдөө шийдрийг таанарлаа. Тэгээ 93 наадам морь унах, сур харваа, за барилдах гэдэнгүүт нэг болсон. Гэтэ ялтчгүй яг морины хурд мурд гэж аачсан харваас илүү тавихаар байсан. Тэм учраас эм спортс ялагдаад реакшн ялсан гэж үзье. Йоо итэрсэр. Андамын чадлаа. Үүнийг хийж чадлаа хоёлаа. Тулгар төр байгаль гэсний 2230-31, Их Монгол Улс байгаль гэсний 815-16, Ардын Явсгалын Түүхэн Яруу Алдарт 101 жилийн үндэсний их баяр наадам 93 наадам төрүүлээ реакшн. А манай баг реакшн продакшныхан маань одоо яг ингээд тэмцээндээ төрүүллээ. Тэгээд бит хоёр болохоор одоо дараагийн дугаарт те одоо юу яах нь штэ барьцаанлуу яг үндэсний нэвтрүүлгийнхэн тага бас хамт хөдөлгөх нь штэ тийм ээ. За тэгээд бүгдээрээ дараагийн дугаар барьцаанд асрамжийн нөө хөшүүл дээрээ бас ямар бэлэгтэй очихыг бас дараагийн дугаараас үзээрэй. Тэгээд та бүхнийг бас энэ хүү нэвтрүүлэгтэй минь хамт байгаараа хамт байсан бас маш их баярлалаа. Тэгээд Монгол хүн гэдэг бол 93 наадам, морь, сур харва, мөн тэгээд дэрэс нь бүх гэдэг энэ спортуудтай яг манай Монголын үндэсний спортуудтай бас гоё элегтэй залуучууд маань бүгж үзэж дэмждэг байгаасаа гэж хүсэж энэ хүү нэвтрүүлгийг эм спортынхантайгаа хамтарч хийлээ. Тэгээд та бүхнийг манай нэвтрүүлгийг үзсэнд маш их баярлалаа. За маш их баярлалаа. Ингээл дуусах гэж байна. Дэлгэр Монгол юм ард түмэн Дэнч хотоотл сайхан наадараа. Босод улс үндэснүүдээс хамгийн гол ялгах юм ерөөс энэ үндэсний дархлаах. Энэ Монгол үндэсний наадгаа бол ерөөсөө л бусад үндэснээ дуусаа. Дуусах зэрэг дуусаа те. За бид нэртэй бас хамт байгаад хоёр дахь удаага спорт кафед ирсэн тодоодсан хоёртоо шинэ баярлаа. Тэгээд бас Ghost кинон кино театруудад гараад тэгээд бас тий гарсаар л байгаа. Тэгээд үзсэн бас маш сайхан байсан. Тэгээд энэ их ажлынхаа завсраар бид нэртэй хамт тэрэлжэд баярлагдаг. Тийм Монголчин төрт бүхэл өдрчөнгөө энэ 93 наадмаар наадаж үзсэнд баярлалаа. Тэгээд бас хамгийн сонирхолтой дараагийн дугаараар Бацанбүрт баярлагдаг. Хасрамжийн газар хөшүүл дээр бид нар бас очиж энэ одоо хожигдлынхаа боцог ажиж өгчээс маш их сонирхолтой санагдаж байна. Дараа дараагийн уран бүтээлд амжилт хүсье. Баярлаа. За баярлаа. За тэгээд дугаараа лайк, шеэр, subscribe. Яг ингэж дуусна. Яг ингэж дуусна.